Манай улсад хэрэгжиж байгаа эрүүл мэндийн даатгал систем нь бол эв санааны зарчим дээр бол тулгуурладаг байж байгаа. За, Монгол улсад хэрэгжиж байгаа эрүүл мэндийн даатгалын тухай хууль маань сүүлд 2015 онд бол шинжилэн найруулагдсан байж байна. За, энэ хуулиар Монгол улсад улсын иргэн бүр албан журмын даатгалд заавал хамрагдах ийм үүрэгтэй. За, энэ хуулинд бол нийтдээ 8 бүлэг 27 зүйлтэйгээр батлагдсан. За, энэ хуулийн маань нэг онцлог нь бол даатгуулагчийн эрх үүргийг бол бас тусгаалan зааж өгснөөр нэлээд онцлогтой. За, тухайлах юм бол даатгуулагч маань эрүүл мэндийн даатгалд хамрагдсанаараа дараах эрхүүдийг бол эдлэх боломжтой байна. Үүнд бол эрүүл мэндийн одоо тэгш аюулгүй хүртээмжтэй тусламж үйлчилгээг авах. За, эрүүл мэндийн даатгалын хуулинд заасан эрүүл мэндийн тусламж үйлчилгээг авахдаа хөнгөлт, эрүүл мэндийн хуулиар тогтоосон хөнгөлтийг бол эдлэх. За, түүнчлэн эрүүл мэндийн даатгалын байгууллагуудтай гэрээтэй өмчийн бүх хөлбөрийн эрүүл мэндийн байгууллагуудаас сонгож үйлчлүүлэх. За, эрүүл мэндийн одоо даатгалын талаарх аливаа одоо гомдол саналаа бол дээд чатных нь байгууллагад тавьж шийдвэрлүүлэх. Мөн түүнчлэн эрүүл мэндийн даатгалын тухай мэдээллийг эрүүл мэндийн харилцаанд оролцогч байгууллагуудаас авах. За, мөн эрүүл мэндийн даатгалын одоо төлбөрийн хэмжээнд цахимаар хяналт тавих. Мөн одоо хуулиар хүлээсэн бусад эрхүүдийг бол эдлэхээр зааж өгсөн байж гэн. За, энэ хуулинд даатгуулагчийн эрхийг эрхээс гадна бол хүлээх үүргийг бас зохицуулж өгсөн байна. Тухайлах юм бол эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг цаг хугацаанд нь үн зөвөр төлж явах ёстой. За, шимтгэл төрлөх орлогыгоо бас үн зөв мэдүүлж явах шаардлагатай. Түүнчлэн эрүүл мэндийн даатгалын байгууллага болон улсын байцагчийн тавьсан албан шаардлагыг бол биелүүлж явах, мөн хуулиар тогтоосон бусад үүргийг бол биелүүлэх талаар тусгаж өгсөн.